Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын ерөнхий сайдын хувьд Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 4-р хэсэгт заасан бүрэлдэхүүнийхээ хүрээнд засгийн газрын зарим гишүүдийг чөлөөлж шинээр томилох нь зүйтэй гэж үзлээ. Засгийн газрын гишүүдийг чөлөөлөх томилох асуудлыг зохич урмын дагуу Монгол Улсын ерөнхийлөгчд танилцуулсан болно. Монгол Улсын засгийн газрын гишүүн Монгол Улсын шатар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайдаар чимдийн хөрлөлтрийг томилуулахар танилцуулж байна. Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогыг хэрэгжүүлж аж ахуйн яамдуудын салбар дундын уялдаа холбоог нэгтсэн бодлогоор хангах, хөрөнгө оруулагчид хувийн хөгжлийн идэвхтэй оролцоог бүрдүүлж эдийн засгийг богино хугацаанд 2 дахин тэлэх, улсын төсвийг тэгштгэн хуваах зарчмаас татгалзаж үр дүн, зураг зүв техник эдийн засгийн үндэслэлд тулгуурласан хөгжлийн бодлогыг тодорхойлох зэрэг үндслүүдийг харгалзан эдийн засгийн хөгжлийн сайдыг шатар сайдын төвшөнд томилуулан ажиллуулах нь зүйтэй гэж үзлээ. Чех Хүрлбаатар 1968 онд Увс аймагт төрсөн, 1986 онд Увс аймгийн Улаангом хотын 10 жилийн 2 дугаар дунд сургууль, 91 онд Орсын Албаны улсын Ленинград хотын санхүү эдийн засгийн сургуулийг төлөвлөгөө эдийн засагч мэрэгчлэр, 1998 онд Австралийн Сидни их сургуулийг эдийн засагч мэрэгчлэр төгссөн. 1991-92 онд үндэсний хөгжлийн яамд эрдэм шинжилгээний ажилтан, 1992-95 онд Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургуульд багш, 98-2000 онд эдийн засгийн бодлогыг дэмжих төсөлд ахлах эдийн засагч, 2000-2003 онд Монгол Улсын ерхий сайдын эдийн засгийн бодлогын зөвлөх, 2003-2007 онд санхүү эдийн засгийн яамны төрөний бичгийн дарга, 2007-2008 онд Монгол Улсын засгийн газрын гишүүн Түлш эрчим хүчний сайд, 2008-2012 онд Монгол Улсын Их Хурлын гишүүн, 2008-2009 онд Монгол Улсын Их Хурлын Төсвийн байнгын хорооны дарга, 2009-2012 онд Монгол Улсын Засгийн газрын гишүүн, Монгол Улсын сайд Засгийн газрын хэрэглэх газрын дарга, 2010-2016 онд Монгол Улсын Их Хурлын гишүүн, 2016-2020 онд Монгол Улсын Их Хурлын гишүүн, 2016-2017 онд Монгол Улсын Их Хурлын Төсвийн байнгын хорооны дарга, 2017-2020 онд Монгол Улсын Засгийн газрын гишүүн сангийн сайд, 2020-2022 онд Монгол Улсын Их Хурлын Төсвийн байнгын хорооны дарга, 2022 оноос Монгол Улсын Засгийн газрын гишүүн эдийн засгийн хөгжлийн сайдаар ажиллаж байгаа. 2. Монгол Улсын Засгийн газрын гишүүн Монгол Улсын сайд Боомтын сэргэлтийн үндэсний хорооны даргад Хүрлбаатарын булган туяаг томилуулахар танилцуулж байна. Монгол Улсын Засгийн газраас төвшүүлсэн шин сэргэлтийн бодлогын боомтын сэргэлтийн бодлогыг үндэсний түвшинд хэрэгжүүлж, боомтуудыг ард замаар холбох, олон улсын жишгт нийцүүлэн бүх боомтыг хөгжүүлэх гашуун сухат ганц мод, ханг мандал шивээ хөрөн, сэхэ боомтуудын нүүрсний экспортыг эрчимтэй нэмэгдүүлэх, нүүрсний экспортыг 45-50 сая хүргэх томоохон зорилтуудыг хэрэгжүүлж чадна хэмээн итгэж, сангийн дэд сайдаар ажиллаж байсан туршлагыг нь харгалзан Монгол Улсын сайд боомтын сэргэлтийн үндэсний хорооны даргаар томилуулан ажиллах нь зүйтэй гэж үзлээ. Булган Туяа 1981 онд Архангай аймагт төрсөн, 98 онд Монгол Түрк хамтарсан гүнзгийрүүлсэн сургалтад ерөнхий боловсролын дунд сургууль, 2006 онд Бүгд Найрамдах Талбарт улсын Дундад Хятадын Шинжлэх ухааны технологийн сургуулийг эдийн засгийн бакалавр зэрэгтэйгээр, 2008 онд Америкийн Нэгдсэн Улсын Йейлийн их сургуулийг олон улсын эдийн засаг хөгжлийн эдийн засгийн магистрийн зэрэгтээ төгссөн, 2008-2010 онд Дэлхийн банкны төслүүдэд зөвлөх төслийн удирдагч, 2010-2012 онд оюутлогоо хөтлөх компаний төслийн менежер, бизнес стратегийн ахлах зөвлөх, 2012-2013 онд Петровс хөтлөх компанид бизнес хөгжлийн газрын дарга, 2013-2016 онд Монгол Ардын намын байгууллалт хамтын ажиллагаа төрийн бас байгууллагууд хариуцсан нарийн бичгийн дарга, 2016-2020 онд сангийн дэд сайд, 2020 оноос Монгол Улсын хурлын гишүүн, улсын хурал дах Монгол Ардын намын бүлгийн дэд даргаар сонгогдсон ажиллаж байсан. Бигдчмийн Мөнхбаатарыг Монгол Улсын засгийн газрын гишүүн барилга хот байгуулалтын сайдын үүрэгт ажиллаж чөлөөлж, Цэрэнплийн даваа сүрэнг томилуулахар танилцуулж байна. Орхны хөндөд болон хөшгийн хөндөд баригдах шинэ хотын бүтээн байгуулалт, нийслэл Улаанбаатар хотын гэр хорооллын хэсэгчлсэн дэд бүтцийг шийдвэрлэж, гэр хорооллын асуудлыг хөгжлийн шин шатнд гаргахад эрчим хүчний сайдаар ажиллаж байсан болон улс төрийн туршлагыг харгалзан үзэж энэхүү томилгоог хийж байна. Даваа сүрэн 1964 онд Хөвсгөл аймагт төрсөн, 1983 онд Хөвсгөл аймгийн Мөрөн сумын
10 жилийн 1-р дунд сургууль, 1989 он зөвлөлт холбоот улсын Харьков хотын политехникийн дээд сургууль, 1994 он төрийн захиргаа удирдлагын хөгжлийн институцийг бизнесийн удирдлагын менежер мэрэгчлэр, 1998 онд Япон улсын Сайтомогийн их сургуульд эдийн засгийн мэрэгчлэр тус тус төгссөн. 1989 оноос 92 онд төвийн эрчим хүчний системд автоматикийн инженер, 1995-аас 99 онд сангийн яамны валютын харилцааны газарт мэрэгчлэлтэн, 1999 оноос 2000 онд сангийн яамны мэдээлэл хяналт шинжилгээ үнэлгээний газрын дарга, 1999 онд сангийн яамны эдийн засгийн бодлогын газрын гадаад харилцааны хэлтсийн дарга, 2000-аас 2005 онд санхүү эдийн засгийн яамны төрийн сангийн газрын дарга, 2008-аас 2008 онд боловсрол шинжилгээ ухааны яамны санхүү эдийн засгийн газрын дарга, 2005 онд Монгол Улсын шатар сайдын эдийн засгийн бодлогын зөвлөх, 2008-аас 2012 онд Монгол Улсын их хурлын гишүүн, 2009-аас 2010 онд Монгол Улсын их хурлын төсвийн байнгын орны дарга, 2012-аас 2016 онд Монгол Улсын их хурлын гишүүн, 2012-аас 2014 онд Монгол Улсын их хурлын гишүүн төсвийн байнгын орны дарга, 2016-аас 2020 онд Монгол Улсын их хурлын гишүүн, 2017-аас 2021 онд Монгол Улсын засгийн газрын гишүүн эрчим хүчний сайд, 2000 оноос Монгол Улсын их хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байна. Сэрэжүүн их холбыг Монгол Улсын засгийн газрын гишүүн эрүүл мэндийн сайдын үүрэгт ажиллаж чөлөөлж, содмын чин зөргийг томилгоор танилцуулж байна. Эрүүл мэндийн даатгалын тогтолцоог нийгмийн даатгалын багц хууль, хуримтлалын нэгдсэн сан, баялагын сангийн хуультай уялдуулан шин төвшин гаргаж, салбарын эрхцүүн цогц шинжилэл хийх, эртилрүүлэг урьдчилан сэргийлэх онцлогоог эрчимжүүлэх, эрүүл мэндийн салбар бол салбарт дэвшүүлсэн шинжилүүдийг цаг алдалгүй хэрэгжүүлэхэд улс төрийн туршлага нь бүрэн нийцнэ гэж энэхүү томилгоог хийж байна. Чин зөрг нь 1964 онд Өвөрхангай аймагт төрсэн, 1982 онд Өвөрхангай аймгийн Хужирт сумын дунд сургууль, 1986 онд Монгол Улсын их сургуулийг төлөөлөгч эдийн засгийн мэрэгчлэр Отгон Төнгөр сургуулийг мөн тус тус төгссөн. 1986-аас 1988 онд Өвөрхангай аймгийн Ардын Депутатуудын хурлын гүйцэтгэх захиргааны төлөвлөгөөний комисст мэрэгчлэлтэн, 1990-92 онд Өвөрхангай аймгийн Ардын Депутатуудын хурлын гүйцэтгэх захиргааны хэлтсийн дарга, 1992-96 онд Өвөрхангай аймгийн засаг даргын орлогч, 1996-аас 2000 онд Өвөрхангай аймгийн Иргэдийн нөлөөлөгчдийн хурлын дарга, 2000-аас 2008 онд нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн дэд сайд, 2008-аас 2010 онд ерөнхийлөгчийн томгийн газрын дэд дарга, төсвийн ерөнхий менежер, 2010-аас 2012 онд ерөнхий сайдын нийгмийн бодлогын зөвлөх, 2013 онд Монгол Ардын намын нийгмийн бодлого хөгжлийн газрын дарга, 2014-аас 2015 онд засгийн газрын гишүүн хөтөлмөрийн сайд, 2016-аас 2020 онд Монгол Улсын их хурлын гишүүн, 2016-аас 2018 онд доктортой хөгжлийн зорилгын дэд хорооны дарга, 2017-аас 2020 онд Монгол Улсын засгийн газрын гишүүн хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд, 2000 оноос Монгол Улсын их хурлын гишүүнээр тус тус ажиллаж байна. За одоо